Анх 2015 онд хэсэг залуус гэр хорооллын хүүхдүүдэд шинэ жилийн бэлэг тарааж байх үедээ тэндээс амьдралын хүнд нөхцөлд байгаа олон мянган хүүхдүүд байгааг олж мэджээ. Түүнээс хойш эдгээр залуус бэлэг тараах үйл ажиллагааг уламжлал болгож, давхар эрсдэлт бүлгийн хүүхдүүдийн талаарх судалгааг явуулж хамгаалж эхлээд 7 дахь жилдээ залгаж байна. Тэдгээр залуус хүүхдүүдийн хүчирхийл хүний найман эсрэг тэмцгээр лантуун тохио бүлгийг байгуулсан. Залуус гэр бүлийн хүчирхийл дүрцэн хүүхэд багчуудыг хамгаалах, хүчирхийл дүртгөөс урьдчилан сэргийлэх боловсрол олгохоор хандвийн аяныг эхлүүлээд өдгөө Улаанбаатар хотын сонгино хайрхан Баянзүрх дүүргүүдэд эд шидийн орон 1-2 дугаар төвийг байгуулсан. Мөн түүнээс гадна Монгол улсын сум бүрт явуулын номын сан байгуулах ажлыг хэрэгжүүлж байгаа. Энэ удаа ковид өвчний тархалтаас үүдэн хөл хорооноос болж 2 жилийн тур сургууль цэцэрлэгт хамрагдаж чадаагүй хүүхэд багчуудад баяр хөөр дуу хоор бэлгэлдэг эд шидийн ууд аянаараа 8,000 гаруй хүүхдийг баярлууллаа. Эд шидийн ууд аян бол анх энгийн ихэлсэн юм а. Бид нэр яг гарах хэмжээ эчэд хөвсгөлөөс яг Улаанбаатар руу ирж байхдаа машин дотор ярьжсэн хөөхгүй. За ингээд шинэ жил болох гэж байна те. Ингээд бэлэг интер авдаг байсан жоохон байхад. Гэтэ одоо ингээд зөндөө олон хүмүүс бас бэлэг авч чадахгүй байгаа хта. Тэгэхээр хэдүүлээ нэг юм хэдэн бэлэг бэлдээд өөрөөсөө ингээд уутын ойод эд шидийн уут гэж нэрлээд ингээд хүмүүсүүдэд ийм баярлуулал яасан юм бэ гэсэн маш энгийн юм одоо гэгээлэг бодлоос эхэлсэн. Тэгэ яг амьдрал дээр ингээд яваад хүмүүсүүд дээр ингээд очиод ингээд бэлэг өгсгөл бол яг бидний юм төсөөсөн шиг бол байгаагүй. Мэдээж хүмүүсүүд бол маш их баярласан. Гэтэ тэр хүмүүсүүдийн тэр цаана үлдчихэж байгаа нийгмийн асуудал, за тэр хүйтэн хоолгүй те боловсралгүй бүх юмнаас хол ийм байгаа тэр зүйл бол үнэхээр их сэтгэл бол биднийг бол имзэглүүлсэн. Тэгээд яг бэлэг нэг удаа өгөөд ингээд өнгөрнө гэдэг бол бидний хувьд бол үнэхээр чамлалттай хангалтгүй санагдаад үннээс илүү юу хийж чадах вэ гэдэг ийм одоо шанал бол эхэлсэн л дээ. Ичдэ батын сүлийн төгөлт маань яваад дуусгаж байна. Ер нь бол эхний нөгөө нэг 7 өдрийн юм дээр жоохон айцтайсан байхгүй юу? Ялцчихгүй нөгөө нэг ковидын нөхцөл байдлаас хамаараа дээрээс нь хил хаагдсан тийм юм ер нь бол алдахгүй. Ийм байгаа дээр одоо энэ хандив цуглахгүй юм шидтэй, айлуудтай хурч чадахгүй юм шидтэй гэдэг байлаар үнэхээр айцтай байсан. Аа тэгсэн чинь яг нөгөө нэг түгээлтийн өмнөх 2 өдрийн дотор гэх юм уу өнгөрсөн 7 өдрийн 4-р тавтаас хандив маш ихээр цуглсан. Тэгээ энэ 7 өдөр өмнөх 7 өдрийнхөө бодол баг илүү хандивтай. Нөөцтэйгээр тэгээ нөгөө нэг айлуудаараа явхад ер нь аль бэлэн болсон. Тэгээ дээрэс нь энэ жил яасан мэхлээр судалгаан дээр шинжилгээлт гарсан. Дээрэс нь тэрний яасан мэхл тэр нь ямар үр дүнтэй байна вэ гэхлээр айлуудаа олоход тэ санахад илүү тийм үр дүнтэй ашигтай байгаа. Өнөөдөр бол ерөөхдө бүх жолооч нарыг хуваалцдаг нь бол удахгүй таны бэлгний дараа хуваалцдаг нь тийм шээ. Ha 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 ha
Ичдэв бота энэ сүүлийн өдөр явж байна. Тэгээ дөрвөн өдөр Улаанбаатар хотын 9 дүүрэг тэгээд Төв аймаг Баг хаанга гээд явлаа. 2 жилийн өмнө би яг энэ Баянзүрх дүүрэгээр явж исэн. Амьдрал бол яг коронавигийн дараах амьдрал, коронавигийн өмнөх амьдрал шал өөр болчихсон. Хүүхдүүд дуулж хууртаа болчихсон. Утснаас айгүй хамааралтай болчих. Гэтэ утснаас гээд хэлэнгүүт нөгөө эмзэг бүлгийн айлууд маань утсгүй байх хэрэгтэй юм шүү гэдэг. Үгүй. Ямар ч айл байсан яаж хийж байгаа хаал утс байдаг. Тин телевизэр байдаг. Тэр айлууд маань ганцхан 2 жилийн карантинаар ерөөсөө хүүхдүүд маань цэцэрлэг сургууль болсон болохоор дуу шүлгээ мэдхээ болчихсон. Хүүхдүүдээс айдаг болсон, хүмүүсээс айдаг болсон. Ганцхан л аав ээж дээр явчдаг болсон. Яг амьдралын дээр цай айлууд маш цөөхөн. Бид нар ногоон, шар, улаан гэж айлуудаа ангилдаг. Тэр айлуудыг ангилж байхад одоо бол бид нарны ногоон айлууд байна. Юу юу шар л орчихсон. Шар айлууд байна. Ерөөсөө л улаан болгоод маш өрхөн болсон. Улаан айлуудын доо асар их нэмэгдсэн. Тэгээд хэдийгээр төрөөс ингээд халамж нэмлэг өгдүүлж байгаа ч гэсэн яг цагаат болохоор яг тэр айлуудад хизээш халамж нэмлэг өгдүүлдэггүй. Дандаа задгаа. Тэгээд гэр ороод хөдөөнөөс орон нутгаас Улаанбаатарт нүг өдрчсэн айлуудад зүгчрас ямар ч тийм төрийн дэмжлэг болцоо. Одоо ингээд харахад ингээд дандаа гудамны үзүүр тэгээд дээрэс нь гуулийн орой мориуд тийм хизээш тэгж очихгүй. Ну, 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 ну